Нийслэлийн иргэдийн төлөөлөгчдийн ээлжид хуралдаанаар 2022 оны нийслэлийн төсвийн төслийг хэлэлцлээ. Нийслэлийн төсөвт 1 их наяд 642.4 тэрбум төгрөгийн орлого төлөвлөрүүлэхээр төлөвлөж байна. Энэ нь эх оноос аж ахуйн нэгжийн орлогын албан татварын 40% нь хувь хүний орлогын тодорхой хувь нийслэлийн төсөвт үлдэх болсон зэрэгтэй холбоотой. Эх ондоо 847.3 тэрбум төгрөгийг 270 төсөл арга хэмжээнд хөрөнгө оруулахаар төлөвлөсөн. Энэ нь нийт санал олгосон төсөл арга хэмжээний 28% юм а. Улсын хурлаас нийслэлийн төсвийн нийт орлогыг 1 их наяд 537.8 тэрбум төгрөг, суурь орлогыг 1 их наяд 403 тэрбум төгрөгийг улсын төсөвт татан төлөвлөрүүлэхээр заасан юм. Улаанбаатар хотын автоцамын төвжирлийг бууруулах, нийтийн тээврийн чанар хөтэмжийг сайжруулахад 420 тэрбум төгрөгийг баталсан. 2022 онд нийслэлийн төсөвт 1 их наяд 642.4 тэрбум төгрөгийн орлогыг төлөвлөрүүлэхээр төлөвлөсөн байна. Ирэх онд 847.3 тэрбум төгрөгийг 70 төсөл арга хэмжээнд хөрөнгө оруулахар төлөвлөсөн нь за нийт төсөл арга хэмжээний 28% юм. Харин энэ онд ердөө 115 тэрбум төгрөгийн хөрөнгө оруулалт хийжээ. Нийслэлийн хөгжлийн 2022 оны төлөвлөгөө нь агуулгын хувьд COVID-19 халдвар цар тахлаас үүдэлтэй эдийн засаг нийгмийн хүндрэлийг даван туулах бодлого, хүний хөгжлийн бодлого, эдийн засгийн бодлого, засаглалын бодлого, ногоон хөгжлийн бодлого, нийслэл хобус орон нутгийн хөгжлийн бодлого гэсэн 6 бүлгээс гадна Монгол Улсын Засгийн газрын нийслэл Улаанбаатар хотын талаар авах зарим арга хэмжээний тухай 146 дугаар тогтоол, хот хөдөөгийн тэнцвэрийг хангах, төвлөрлийг сааруулж, автозамын төвчрлийг бууруулах үндэсний хорвоог байгуулах тухай 248 дугаар тогтоол хэрэгжсэнтэй холбогдуулан автозамын хөдөлгөөний төвчрлийг багасгах, нийтийн тээврийн үйлчлэгээний чанар хүртээмжийг сайжруулах, иргэдийн аюулгүй тав тухтай зорчих нөхцөлийг бүрдүүлэх, нийтийн тээврийн багтаамжтай нийтийн тээврийг нэвтрүүлэх ажлыг эрчимжүүлэх зорилтыг дэвшүүлнэ. 22 онд яг энэ төрийн үйлчилгээ цахим хэлбрээр түүц машин дээр хідэн хуваар одоо нэмэгдхийн ямар ямар үйлчилгээнүүд энэ дээр нэмэгдхийн гэдгийг бас тодорхой мэдмээр байна. Түүц машинуудын тааг бол одоо ялангуяа мэдээлэл технологийн газрынхан бол энэ дээр яг хийгдэж байгаа хэрэгжүүлэх гэж байгаа ажлуудыг ярих хэрэгтэй. За газар бол одоо ий газар гээд цахимаар бол шилжээд ороод ирсэн. Дээрээс нэмээд бид нэр эхлэн газрын хуралдаанаар UB инженеринг гээд одоо системийг оруулах гэж байгаа. Энэ бол нөгөө 44 одоо гарын үсэг зурдаг техникийн нөхцөл авдаг. Энийг бид нэр хялбаршуулад ерөөсөө цахим хэлбэр рүү оруулна. Хөлт цасны дагуу нийслэлийн төсвийн төсөл иргэдийн сандлыг авч тосгосон 2021 онд COVID-19 цар тахлын улмаас цалин хөлс түүнтэй адилтгах хувь хүний орлогын албан татвар 43.7 тэрбум, зөвлөлд хөдлөх хөрөнгийн албан татвар 11.5 тэрбум, газрын төлбөр 33.8 тэрбум, нийслэл хотын татвар 1.9 тэрбум, авто тээвэр болон өөрөө явагч тээврийн хэрэгслийн албан татвар 1.3 тэрбум төгрөгөөр тасалджээ. Харин газрын дуудлага худалдааны орлого 12.5 тэрбум, хүү торгуулийн орлого 12.8 тэрбум төгрөгөөр даван биелсэн байна. Тулгуур төрийн 2200